За яг энэ дээр бол яад ч хөө тэр нэг ажил хүчний квот тусгай зөвшөөрөл шилжилт хөдөлгөөн сонгон шалгаруулах гээл нэг дүрм журмтай холбоотой маань нэг цэгцэлж авъя гэж бодож байгаа шиг байна л да. За энэ ч бол зөв л баг. Гэхдээ бид нэр одоо төрийн ям Монгол Улсын засгийн газар Монгол Улсын төр бодлого гаргах хэвээр. Бид нар зөвхөн бүгдээрээ солонгос улс дэх 42754 иргэн байна тэнд ажиллаж амьдарч байна. Японд 7636 иргэн ажиллаж амьдарч байна. Тэгээ тэнд одоо хүн тортой аюултай ажлыг гүйцэтгэх тухайн улсын дундад цалингаас 30% даагуур цалин хөлс авч байна. Нэгсэндээ боолын хөтөлбөр эрхэлж байна. Яг нь Монголд байгаагаасаа жоохон илүү цалин авч байгаа л та. Тэгтээ тэр хүмүүс эргээд ирэхдээ бол одоо эрүүл мэндийн хувьд одоо маш хүнд байдалтай болчихсон. Нөгөө авсан олсон жоохон мөнгөө эргээд эрүүл мэндэдээ зардаг болцсон. Гэр бүл нь тогтворгүй болчихсон. Ийм нөхцөл байдал байгаа юм аа. Гэтэл зөвөрөд одоо манайхаас 2013 онд гэхэд 1329 хүн, 14 онд гэхэд 1473 хүн, 17 онд гэхэд 368 гадаад иргэн Монгол улсад хууль бусаар хөдлөмөр эрхлэлээ хөөгдө гарсан байт. Ийм статистик байна. Монгол улсын маань хүн ам хэд билээ? Хөдлөмөр эрхлэх чадвартай хүн ам нь хэд билээ? Бидний одоо улсад хийх бүтээн байгуулалт маань юу вүлээ гэж бодохоор зэрэг бид нар гадаад ажиллаж байгаа гадаад гаргахаас илүүтэйгээр Монгол улсынхаа нутаг дэвсгэр дээр ажиллаад Монгол улсынхаа хөгжлийн төлөө бүтээн байгуулалтанд оролцуулмаар байгаа юм аа. Энийн нэг тод жишээ бол одоо Зүүн Баянгаас тав толгой чиглэлд баригдсан 414.6 км төмөр зам асуудал. Бид нар яг та нарыг хилж байгаа энэ дүн гэрнэхэд олж хараад за ер нь бол нэг 3 орчим сая төгрөг байдсан байна да. 3-4 сая төгрөг. Тэрний нэг тал хувийн яг тэндээ амжиргаан амжиргаанда зардаг байр хоолныхаа мөнгөнд өгдөйм байна. Тийм учраас энийг одоо ингээд цэргүүдэрээ хийлгээд тэгээд залуучуудыг хөдлөмөр дуртай болгоод ингээд цэргийн анд нөхөд үүсгээд мэрэгжилтэй болгоод тэгээд халагдахтаа одоо ингээд нэг цалин мөнгөтэй болгоод явуулъя. Энийн одоо ингээд ансанд нь хий сүйдэн тэргүүн бол орон сууцны урдчлагатай, бизнес эрхлэх урдчлагатай, сургалтын төлбөрийн урдчлагатай болоод одоо ингээд халагддаг. Энэ залуучуудыгаа одоо ингэж явуулахгүй болохгүй нэ гэж ингэж үздсэн. Тэгээ энэ бас нэг амжилттай болсон юм байна. Яалт ч гоо нарийн мэрэгжилтэд гадаадын иргэн авахыг бол зөвшөөрч байгаа юм. Аа гэтэл оюутлахад ажиллаж байгаа гадаад ажилчин Монголд ажилчин хоёрын хоорондох цалингийн ялга асар ялгаатай. Нөгөөдөл нь асар өндөр цалин авдаг. Манайхан тэрний бараг хусмын долоогоос ууж идэг шүү дээ. Ийм учраас энийг ойртуулах тал дээр нь гарах хэрэгтэй юм байна. Гадаадад гаргах биш, гадаадаас одоо өөрсдийнхөө үндсэн мэрэгжсэн дэр болсон хүчнээ татах Монголдо тийм цалин олж одоо эх орныхоо бүтээн байгуулалтанд оролцуулах тал дээр явахгүй бол одоо бизнес эрхлэгчдэд ажилчин олдохгүй байгаа. Ямар ч цалин амлаад алдахгүй шүү дээ. Энэ нөхцөл байдлыг бас харж үзээрэй гэж би ингэж хэлмээр байна. За баярлалаа. Дэмжиж байгаа ер нь бол.